За би өөрөө бол Доронд аймаг төрсэн байгаа. Яг аймгийн төв хажууд Баян Түмэн гээд сум байдаг. Тэгээд цагаан сарын яг шинэ нэгний орой төрсөн. Тэгээд яг цагаан сараар чи манайхан чи хөдөөгийн хүмүүс манай ээжийн ихчээнд одоо очиж төрсөн байгаа. Гэрт төрсөн Монгол гэрт. Тэгээд ээжийн ихчийн нөхөр нь болохоор зэрэг одоо нөгөө сум нэгдлийнхаа дарга хийдэг. Тэгэхээр зэрэг нутгийнхан хурж иж их золгодог. Тэгээд шинэ жил бол цагаан сар болоод тэгээ ээж өвдөөл тэгэл за одоо төрлөө одоо явцгаа тарцгаа адар гэл одоо хүн төрөх чинь гээд гэсэн нутгийн нэг хоёр бориод өвгөн настай хоёр өвгөө оо ийм сайхан өдөр одоо хүүхдийн дуу сонсож яж гарна гээд тэр хоёр бол бүрийгээд үлдсэн юм шиг байна. Тэгээд төрсөн тэгээд дорндын бориод хоёр өвгөө ийм сайхан өдөр төрсөн хүүхдэд сайхан билэг гэж нэр өгөөрө гэж хэлээд тэгээ явцгаасан. Тэгэхээр зэрэг миний нэрийг бол тэгэхээр нэг дорндын хоёр хөгшин өгсөн тийм сонин түүхтэй. Гэтэ манай ихч өөрөө Туяа Сайхан гэдэг нэртэй. Тэгээ Сайхан Билэг гэдэг нэр. Тэгээ доор идэг хоёр охин дүү маань хоёлаа бас Сайхан гэдэг нэртэй. Тийм нэрнүүд авсан гэрээрээ Сайхан. Тийм ч юм уу яс би өөрөө хүүхдтэй бас дандаа нэг ихлэлтэй нэр өгсөн. Манай хүүг Үнэлэг, охиныг Үнэшиг гэдэг. Тэгээд Америкт очиж сурч байхдаа нөгөө ангийнх нь Үнэлэг гэдэг нэрийг дандаа өнөө гэж дуудаж чаддгүй нэ өө үсэг гадна байдгүй болохоор Уно гэдэг нь испанаар нэг явчдаг болохоо та надаа ямар нэр өгсөн юм бэ гэж жоохон багтаа мөлий асуудал болгож тавьж ирсэн нэг тийм түүх үүдгийг тийм. Тэгээд ер нь хүүхднасаа би тэгээд энэ Улаанбаатарын гудамжинд өнгөрөөсөө яг манай гэр ихтэлгүүрийн хажууд 11 дөөр өргө цагаан 3 4 давхар байсан байдаг. За тэгэл тэрний гадаа хөл бөмбөг хоккей тоглоол яг ихтэлгүүрийн хажуутлын том машины талбай байдаг гэсэн. Тэнд бид нар чинь засмал зам дээр нэлээд хөл бөмбөг толно машин дээр хөрүүлчих тохиол. Тэгээ тэр үе чинь 13-ын бөмбөг гэж нэг бөмбөг тэр бөмбөг нь олддгүй байлаа. Тэгэл тэрийг олж аваад бүү хамгийн анх алаг бөмбөг гэж бид нар нэлдэг. Одоо энэ хөл бөмбөгийн бөмбөг гадагшаа явсан хүүхдээ аав ээж нь авчраалаа. Тэрийг авсан өдөр бол маш том үйл явдал болж байсан шүү дээ. Тэгээ хөл бөмбөгө тоглоод миний үеийнхэн бол тэгэл ерөнхийдөө нэг ижил түүхтэй л дээ. Хөл бөмбөг спорт сонирхтгууд нь сэтгүүлээ их цоглуулна. Чехийн стадион гэдэг сэтгүүл тэгээд нэг бас урлагийн Унгарын Билаг гэдэг сэтгүүл байдаг байлаа. Бас Лавдрукс гэдэг Унгарын сэтгүүлтэй. За тэгээд Оросын нөө футбол, хоккей, шавьцгийн спортыг цуглуулж өгнө. Дэлхийн аварга, Европын аварга болохоор зэрэг багуудынх нь бүх зургийг цуглуулна. 78 оны Аргентины дэлхийн аваргаас хойш хөлбөмбөгийн тэмцээн бол одоо ингээд тасралтгүй баг одоо ингээд 30 жил болж шээ. Тэгээд одоо утахгүй Европын аварга маань өнөөдөр эхэлж байна. Тэгээд ирэхээр зэрэг сонгуулийн сурталчилгааны хажуугаар оройн уулзалтаа шинэ хөдөлмөгөө үзэл 6 сар бол мөлийн тэмдэн том байдлаар өнгөрөх юм шиг байгаа. Тэгээд ер нь бол сонирхдаг юмгаа тасаж өнөхөр хайч чаддгүй л дээ. Гэтэ ямар нэг юмыг ингэж хүн хүсэл гаргаж сонирхно гэдэг маань өөрө тэр хүндээ бол маш их хэрэгтэй зүйл өгдөг. Би яг хөдөлмөг хоккейг сонирхдаг учраас спорт сонирхдаг учраас орс сонины хэвэл уншсаар байгаад орс хэл өөрөө үндсэндээ сурсан гэж болно. Дараа нь яг хойно очиж сургууль соёл төгсөөд илүү юу болж. Дараа нь англи хэлэгчсэн бас сонирхлоор дамжиж сурсан. Тийм учраас бас манай хүүхэд залуучууд эднэр ямар нэг юм их гоё сэтгэлээр сонирхох хэрэгтэй. Тэрүүгээрээ дамжиад гадаад хэл, шинэ мэдлэг бол үнэхээр ахна өөрөө ингээд хүн дуртай ямаараа дамжиж юм сурна гэдэг нь өөрөө хамгийн хурдан дөгт замаар тэр хэлийг бол сурах болцоо бол олгодог. Тийм учраас одоо ч гэсэн ингээд ямар нэг байдлаар хүн урлаг, спорт, соёл юу ч гэж бодож штэ. Нэг юмыг бол сонирх хэрэгтэй. Тэрнийхээ дагуу мэрэгшээд авах хэрэгтэй. Тэгэх юм бол үнэхээр бас олон олон зүйл дээр бол дамжиж бол хэл соёл бол сурж олно гэж ингэж боддог. Тэгээд ер нь одоо ингээд өнөөдөр ингээд 6 сарын сайхан гоё нартаа өдөр. Тэгээд би түрүүн бас ажлынхаа тухай одоо ярих үед бас хэлжээсэн. Ер нь бол ус орон маань өнгөтэй өвдтэй хөгжиж явах хэвээр. 10 дээр үйдсэн бидний хүүхэд багт Улаанбаатарт 12 давхрын Орсын элчингийн байр чинь хамгийн өндөр байр байлаа шүү дээ. Аа тэгээд ийм гоё өндөр байр гал ийм байрны дээвэр дээр гарч үцэх юмсан гэдэг 9 давхрууд баригдаад эхлэхэд бас их гоё өндөр байсан байх гэж боддог байсан. Монгол улсын хамгийн өндөр ойсон дахин 15 давхар байсан байдаг байлаа шүү дээ. Тэгээд одоо эргээд харахад ингээ хотын төв маань ийм гоё гоё өндөр байшингууд
баригдаад эхэлж байна. Ус ороо хөвж байна. Гадны хүмүүс сүрж ирээд танах бол үнэхээр барилгын буун болцсон байна. Яг хөвчж байгаа ус өөрөө ингэж харагддаг. Тэгээ гудамжуудад нөгөө Макдоналдсан гараад нөгөө Starbucks, кофеин гарч эхлээд City Bank гэдэг ер нь дэлхийн ямар ч усад очих нэг ерөнхий нэг юм тэмдэгнүүд өгдөг штэ. Тэр ч гэсэн ингээ Улаанбаатарын гудамжуудаар гараад эхлээсэй гэж ингэж боддог. Тэнгууд хүн энэ нэг сонин хоцрогдсон бөглөө хаалттай усад ирж байгаа юм биш. Эн чинь бас миний гэр оронтой ажиллаж амьддаг газартай л адилхан газар юм байна гэж тэр ойлголт бол гадныханд бол эхний ээлжинд бол төрдөг болов гэж ингэж боддог. Тэгээд нэг инээдтэй юм байдаг л да. Манай салбарт ажиллаж байсан гадны нэг нөхөр эхнэрийнхээ урьсан юм байл та Улаанбаатар хотод. Тэгээд хэдэн жилийн өмнө шүү дээ. Тэгээд нисгээс наашаа ингэж ярамгаар давхиж давхиж гал хотын төв рүү орж ирэл энэ пистолны хажуугаар гараад талбай хажуугаар өнгөрчсэн чинь хөөшин хотынхаа төв рүү орж ирэх болоогүй юм уу гэд асууж ирсэн гэж байна. Тэгэхээр зэрэг гадныханд Улаанбаатар ямар харагдсан. Тэгээ одоо ингээ харахад бол үнэхээр өндөр өндөр байшингууд гоё араас шил шилдэт байгаад Улаанбаатар очсон баг 700 крам байдаг гэсэн юм сонсогдоод байдгийн. Тэг би бол тэр бол үнэн болов гэж боддөг. Тэгээ ингээ барилга байгуулалт нь ингэж эхлээд араас залгаад тэгээ энэ нь өөрөө их өндөр хурдаар хөгжиж чадах юм бол үнэхээр улс орон өөрөө бас зүг зүг рүүгээ явж гяна гэж ингэж хэлмээр мэдээж тэнд бол амьдрал хотын захын дүүргүүдэд захын хороолуудад гэрт цахилгаангүй байгаа хүмүүст мөнгө төгрөг орлогогүй байгаа хүмүүст бол амьдрал бол хүнд байгаа. А гэхдээ ямар нэгэн байдлаар ингэж чирж өөрөө ус хөгжих ёстой. Усын хөгжил бол өөрөө дунджаар орлоготой иргэд нь хэр их байна. Тэр хэмжээгээр усын хөгжил нь өөрөө тодорхойлогддог. Тэгээ манад өнөөдөр дийлэнх өрхөн 600 мянган өрхийн ихэнх нь нөгөө амьдралын төвшин доороо буураа ядуу гэдэг юм руу орчод байна л да. Тим учраас энэ ардсан намаас дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр 10 зүг бодлын гол үндэс нь бол хүн амынхаа дийлэнх өрх бүлийг хүн амынхаа дийлэнхийг ерөөсөө дунджаар орлоготой гэр бүл болгоё. Ийм учраас тэр эх орны баялагийг бол ашиглаа эрдний хувь болгож хүмүүстэй өгөөд дор хаяж нь 2600 хүнийг бүгдээрингийн саятан болох хэрэгтэй. Саятан болоод өөрх гэр бүлээс нэг хүн ядаж ажлын байраар хангатаад ирэх юм бол тухайн өөрх өөрөө амьдрал нь цэгцрээд ирнэ. Цэгцрээд ирэхээр зэрэг өмсдөг, иддэг, зүудэг хоол нь ихний ээлжиндээ сайжирна. Дараа нь хүн өөрөө нөгөө эрүүл мэнд боловсрал гээд дараа нь хөрөнгө оруулах мөнгө нь бий болоод эхэлдэг. Яг айл гэрийн амьдралтай адилхан улс орныхын амьдрал нь өөрөө тийм болох ёстой. Тийм учраас илүү их мөнгө хаанаас болох вэ? Зөвхөн уул уурхайн салбар биш. Бид нар өөр орлон их үүсрээс мөнгө олох хэрэгтэй. Банк санхүүгийн систем байна. Энэ дээр бол маш их том хөрөнгө оруулалт артикал болгох зах зээлээ либералчлах тэр чиглэлийн бодлогуудыг бол үнэхээр их их хэрэгтэй. Олон гадны урсгалын мөнгийг оруулах хэрэгтэй. Би өөрөө бас энэ сонгуульд нэг том уриатай нэг том ажлыг бүтээн гэж ингэж орж байгаа. Мэдээж маш олон ажлууд байгаа. Маш олон хууль тогтоох ажлууд байна. Тэрний хажуугаар би бас энэ олон улсын Ази Европыг холбосон Монголыг дайруулсан энэ том шугам шүлжээг байгуулж ажилдаа оруулъя. Энээс мөнгө олъё. Энчээс орж ирсэн мөнгөөрөө бас иргэдийнхээ тодорхой хэмжээний асуултуудын эсвэл тухайлбал одоо үнийн өсөлтөө эсрэг ч юм уу тэмцэд хэрэглээ үлдсэн хэсгийг нь бас эргээ салбарынхаа өсөлт хөгжилтөнд зориулъя. Тэгээ энэ ажлыг би бол өөрөө хийн